Хэдүүлээ энэ удаагийнхаа бичлэгээр 2019 онд нээлттэй хийсэн Fun House хэмээх нэртэй трейлер survival кино хураангуйлт үзсгэх болно. Ингээд бичлэг үлээвч үзсгэнэ үү. Энэ удаагийн контентыг олон улсын боцны сайт OneXBet хамтран хүргэж байгаа. Хэрвээ та спортын мэдлэгтэй өмнө нь bet тавьж байсан эсвэл bet тамаар санагдах юм бол доорх коммент хэсэгт байршуулсан линкээр орж OneXBet-ийн бүртгүүлэх хэсэг рүү н ороод бүтэл хэсэгт нь өөрийнхөө бүртгэлийг үүсгэх үедээ промо хэсэгт нь dir recaps гэж бичээд өөрийнхөө анхны цэнэглэлтээр авах урамшууллаа 100% нэмэгдүүлэн аваарай. Анхааруулж хэлэхэд та 18 ба түүнээс дээш настай байх ёстой. Мөн бэлэн мөнгөөр бооцоо тавьдаг учраас өөрийнхөө эрсдлийг байх тооцоолоорой. Хэрвээ тэгж чадахгүй бол хизээж орохгүй байхыг анхааруулж байна. Тэгэхэр киномын Александр хэмээх нэртэй 1 тэрбумтан залуу утсаа ухангаа урталтай 2 бүсгүйг хооронд нь зодтолдуулаад ялж байгаа бүсгүүд нь хутга өгч тоглоомд дуусах гэж хилээд өөдөөс нь зодтолдоод ялагдсан бүсгүйн зүрхийг нь сувлуулан гутаа. Ялагч бүсгүүд баяр хүргээд ялагчийн шагнал гэж хилэнгүүтээ гар чимдаан дүүрэн мөнгө өгөөд гэрээсээ хөөн гаргаж бүдүр зураглаар хилдэг. Тэгээд энэ үйл явдлаас хойш яг хэдий хэр хугацаа өнгөрснийг мэдэхгүйч киноны сэйн солигдож Каспер хэмээх нэртэй олны танил алдартай залуу үйл мэдэгдэх газар сэрээд эргэн тойрны ажиглаж байгаа духтуутай урилга олж унших ба урилган дээр нь Fun House reality show-нд оролцох урилга гээд бичигдчихсэн байдаг. Харин Каспер өнгөрснөө хальт иргэн санах ба зөвлөхөн түүнд удахгүй болох reality show-нд чамаг оролцуулах гээд бүртгүүлсэн байгаа гэж хэлснийг санаад тухайн барилгыг сонирхож яваад өөршгөн энхүү үл мэддэх барилга дотор сэрсэн 7 хүнтэй таарч эхнээсээ танилццгааж байтал ханд нь байршуулсан дэлгэцээр энхүү reality show-г зохион байгуулж буй Александр Фандагийн дүрээр холбогдоод та нарыг гинтгийн давч ирсэнд үнэхээр sorry. Та нар бол улс орон даяараа 24 тоо тасралтгүй шууд дамжуулагдаж буй шоунд оролцож байгаа хүмүүс. Тэгэхээр reality show яг ямар байдгүй яг л тэр зарчмаар энэхүү шоуд цаашаа явагдана. Мэдээч хэрэг ялсан ялагч насар их бэлэн мөнгө хочих болно. Харин ялагдсан хүн юу ч хоцорно. Нэг зүйлийг багталтаагаар хэлэхэд манай reality show урд хожид болж байсан бусад reality show-нуудаас юугаараа онцлогтой вэ гэх юм бол оролцогчд та нар хүн тус бүгдээрээ олны танд ирэхмүүд гэж хэлээд эхнээс нь оролцогчдийнхэн танилцуулгыг хийж эхэлдэг. Энэ бүсгүй бол Ула Instagram-ийн модель. Харин залуу бол Headstone зодог тайсан алтартай холмогдлоо анц залуу. Тэгээд жүжигчин бүсгүй Cat Rapper Deg Sosin Vlog гэдэг Lonely YouTuber Kevin эцэст нь алтартай дуучин бүсгүүтэй гэр бүл болж байсан ч хэдхэн сарын дараа салж олны анхаарлыг татаж алтартай болсон Casper гээд 8 оролцогчдыг дэлхийд даяар үзэж буй үзэгчдэд танилцуулаад reality show-го эхлүүлж 3 хоногийн дараа үзэгчдийн илгээсэн саналын тоог харж байгаад хамгийн баг авсан 2 оролцогчийг хасна гэж хэллээд Александр алга болдог. Ингээд оролцогчд маань эхний 3 хоногийн турш тасралтгүй шоуд зарим нь үзэгчдтэйгээ ярьж цагийг өнгөрөөж эхнээсээ хоорондоо дотносон дотносож Headstone Уула 2 яасан ч бие ярих чадвар муутай юм. Хэдэн зуун сая үзэгчдийнхээ өмнө том хүний юм хум хийж бариад эхний 3 хоног өнгөрч Александр үзэгчдийн саналын тоог нийт оролцогчдтой харуулах тэрхүү өдрөнд тохиож хамгийн бага навсан Dex-ийг шоунаасаа хасгаар болж түүнээс арай их үзэгчдийн санал авсан Lonnie чи хамгийн бага санал авсан 2 оролцогчийн нэг нь. Гэхдээ Dex-ээс арай илүү их санал авсан учраас чамаар нэг тоглоом тоглуулад очих юм бол шоунда үлдээе гэж хэлээд Америкчуудын бага насны хүүхдүүдийнхээ төрсөн өдрөөр үтгийг нь боож байгаад чихэр дотор нь чигсэн тоглоомыг хагартлан цохиулдаг пината парти хэмээх тоглоомыг тоглуулахар болоод энэхүү панданы толгой хэлбэртэй пинатаг хаг цохих юм бол шоунда үлдээе гээд нүдийг нь таглаад чанга хөгжим асааж сонсох чадварыг нь үгүй хийж байгаад тоглоомыг нь тоглуулж эхэлдэг. Саяны болж өнгөрсөн аймшигт үйл явдлын дараа Александр оролцогчдтойгоо эргэж холбогдоод энэ бол хамгийн бага навсан оролцогчийн шийтгэл. Та нар аль чадхаараа үзэгчдээ өөрсөддөө тат. Хэрвээ чадахгүй бол ирээдүйд Dex-д тохиолдсон шиг зүйл өөртөө ч тохиолдох болно. Харин одоо хүлээд яах вэ? Оронд нь аль чадхаараа хичээцгээ гэж хэллээд холбоогоо тасалдал YouTuber Kevin гих залуу. Би энэ газар байж чадахгүй. Эндээс орглоо.
гэж хэлээд цонх хагалж гадагшаа гарах гэтэл гадах дүрсэн зүгээр л холограм байсан болж таарад зүгтж чадлгүй баригдаад шоуны дүрмийг байж боломгүй зөрчсөн хэрэгээр хүний биеийг ястаан хамт хайлуулж үгүй хийдэг хүчэлтэй усруу бүслэгнээсээ доош биеэрээ дөрүүлж биенийх нь тал хэсэг нь хайлж уршаад орилж тарчилсаар амьсгал хураадаг. Харин энэхүү реалити шоуг үзэж буй иргэд болон тагнуулын мөрдөх товчооныхон үлдсэн оролцогчдыг амд хэсэн минь даврахын тулд чадах бүхнээ хийдэгч реалити шоу нь dark web-ийн доменаар хийгдэж байгаа учраас хост нь олдох боломжгүй бас оролцогчдын байршлыг тогтоох ямар ч боломжгүй болсон байдаг. Ингээд оролцогчд маань эхнээсээ сэтгэлээр онцгааж аль чадхаараа л үзэгчдийн сэтгэлийг уйрааж өөрсд дээрээ санал авахар хичээцгээж уулаа камерны өмнө тайчиж барай байгаа бүхнээ үзэгчдэд харуулдагч яг үзэгчдийн санал хураалтын дүнг танилцуулах өдөр хаймийнатаа хамт хамгийн бага унааг авч хамтдаа шийтгүүлэхэр болоод шийтгэлийн өрөөнд орж уг шоуг зохион байгуулж буй зохион байгуулагчдын өгсөн сөхнүүдийг гар гартаа барай түнэр харамхгүй орчинд амь үрссэн планыг хоорондоо хийхээр болцоодог. Ингээд нэг онцгийн хүн үзчмээр өлегтэй үйлдлүүд гарахгүй байж байгаад нэг өдөр үзэгчдийн санал хураалтын дүнг Александр танилцуултал уулаа хамгийн бага саналыг авч шийтгэлийн хөрөнд орж ирээд шийтгэлтэйгээ танилцтал тэрхүү шийтгэл нь хит хитэн сонголттой хүрдийг өөрийнхөө гараар эргүүлэх гэж хэлээд өөрөөр нь эргүүлүүлтэл хүрдний сонголт дөрвөн мөчөө тастуулж өгөх гэсэн сонголтон дээр тараад уулаа азгуудаа дөрвөн мөчөө тастуулж амсгал хураадаг. Ингээд уулаагийн амьсгал дураасан үйл явдал нь хэд чотын хувьд байж боломгүй хүн цохилтыг авч ирэх ба хүн бүр өөрсдөө энэхүү реалити шоуны ялагч нь болж чадахгүй юм байна гэдгийг мэдрээд камерны өмнө очиж суугаа сэтгэлээ онгоотл үзэгчдтэйгээ зүгээр л хүний амьдралын талаар жаалжуул ярьж хэд хоногийг өнгөрөөгөөд дараагийн үзэгчдийн санал хураалтын дүнтэй танилцтал хамгийн бага оног нь хэд шот авч түүний шийдэл нь хүл амьдралынхаа төлөө тулаан хийх болж үзэгчдэр хэд шотын өрсөлдөгчийг нь сонгуулахар болоо дөрвөн тулаанч тус бүр дээр санал хураалтыг нэг цагийн турш хийлгээд 773145 хүний лар ботис гих бүлэн хөр сонгогдод хедшот түнтэй үхэл амьдралынхаа төлөө тулааны хийхээр болдог. Зя ийхүү амьд үлдсэн 3 оролцогчд маань дараагийнхан үзэгчдийн саналыг хүлээж байгаад санал хураалтын яг өмнөх өрөөнд Каспер Лони хоёр хоорондоо юм ирж ирсэн аа. Ер нь энд ирсэн цагаас хойш би бинийгээ шохоорхоод сонирхож байсан болохоо хэлэлцээд нэг иймэрхүү юм хум нилээ удаан гарч ирсэн аа. Маргааш нь үзэгчдийн санал хураалтын дүнг танилцуулсан чинь кино эхэлсэн цагаас хойш дуугаа чив чимээгүй бараг л нэх их гараагүй. Кат гих бүсгүй хамгийн бага унаг авч шийтгүүлэхээр болоо шийтгэлийн өрөөнд орж өмнө нь уулаагийн эргүүлж байсан үхлийн шийтгэл болон амьд үлдэх гэсэн сонголттой хүрдийг эргүүлэх хэр болоод хүртийг нэргүүлтэл азар амьд үлдэх сонголтон дээр нь тааруулаад амьд үлдэхээр болтол Александр өнөөдөр заавал хүн өөхөх ёстой. Кат асар их азтай байгаад амьд үлдсэн юм чинь үзэгчдийн саналаар доороосоо хоёр дорцсон Лони чи шийтгүүлэх ёстой гэд шийдэглийн өрөөрөө хүчээр оруултал шинхэн хайрт Каспер шоуг удирдах буй Александраас Лоныг зүгээр 50 орхичих би өмнөөс нь шийтгүүлье. Ямар ч шийтгэл байсан болно гэж гуйтал Александр тгий тгий болж байна. Лоныгийн оронд чамаг шийтгий гэд Касперыг шийдэглийнхээ өрөөнд оруулангуудаа Лони Каспер хоёрын гартаа нэг нэг буу бариулаад би юу гээл чиний эснэр чиний дүрмээр өөрийнхөө шоуг явуулахав дээ. Чи ер нь миний шоуг яг юу гэж бодоод байгаа? Одоо ингэнэ. Би 10 тоолно. Харин та хоёр тишээгээ алхаж бие биенээсээ холдоод яг л кобоюуд шиг өөдөөсөө хар зогсож байгаа дүүэлдэд нэг нь амьд үлдэх ёстой. Чи үнэхээр л лоныг амьд үлдэмээр байгаа бол гохоо даралгүй өөдөөс нь хар зогсож байгаад буудуулаад үхэхгүй юу гэж хилэнгүүтээ халд дүүэлийг хосуудын дунд эхлүүлдэг. 2 5 10. We have a winner! Yeah.
Ингээд дуу муутай Кэт шоуны ялагч нь буулж Александр түүнд ялагчийн шагнал болох асар их бэлэн мөнгийг өгөөд суллан явуулж түүнээс цагдаанар болон тагнуулын мөрдөх товчооныхан байцаалт авч амиа алдсан 7 залуугийн хэрэг дээр тасралтгүй ажилтгч энэ хэргийн жинхэнэ эзэн баригдах боломжгүй байсан тул уг хэрэг хаагдхаар болж хэсэг хугацаа өнгөрсний дараа Александр гэртээ төгөлдөр хуур тоглоо сууж идэл гаднаас Кэт орж ирээд хоорондоо тэврэлдэж Александр Кэтаас за чим нь хөвгөлдөж чадсан биз дээ ер нь хэр байсан бэ хэмээн асуугаад үнсэлцэж буй дүр зураглалаар энэ хүү кино төгсдөг.